Сайн бацхан өндөр мэндийг хүргэе. Би та бүхэндээ Mi Store-д худалдаалагдаж буй Mi брендинг бүтээгдэхүүнийг танилцуулдаг. Өнөөдрийн дугаарт би та бүхэндээ Mi Band 2 буюу ухаалаг бугуйчийг танилцуулах гэж байна. За энэ хүү Mi Band 2 ухаалаг бугуйчийн маань хувь бол гадар хэсэг нь дэлгэцсэн OLED буюу юм точ мэдэрдэг дэлгэцтэй болсон байна. Мөн дээрээс нь энэ хүү гадарх энэ резин нь бол ямар ч имзэг арьсанд харшлаггүй зориулалттайгаар хийгдсэн байна. За энэ хүү Mi Band-ийн маань хувьд бол 3 ажиллагаатай. Тэнд харагдаж байгаа ажлын энэ дээрээс цаг харах боломжтой. Мөн дээрээс нь таны алхалтыг хэмжинэ. Мөн дээрээс нь зүрхний цогцлол хэмжих боломжтой байна. За энэ хүү Mi Band 2 бугуйчийн хувьд бол Mi Fit гэх аппликейшнараа холбогдож ажилладаг бүрэн ажиллах боломжтой. Энэ хүү аппликейшн бол iOS болон Android үйлчилгээгээр ажиллах боломжтой юм а. За та бугуйчийн утастайгаа Mi Fit аппликейшнараа холбосноор тань ямар дуудлага ирж байгаа, ямар мессеж ирж байгаа цаг алдалгүй харах боломжтой. Гэхдээ дуудлага болон мессежийг хүлээн авах ямар ч боломжгүй. За миний зүрхний цогцлол одоогоор 96 байна. За бисаг гүйлтийн зам дээр хүлээ одоо бүгдээрээ миний зүрхний цогцлолтыг бас нэг харцгаая. За таны арч үйлчлэл одоо 127 болсон байна. Ухаалаг бугуйч маань таны эрүүл амьдралын хамгийн сайн найз байх болно гэж итгэлтэй байна. За энэ хүмүүс Mi Band 2 бугуйчийг та Shopee зэрэг мэн болон Mi Store-оос худалдаа авах боломжтой.